сайн байцгаана уу? Өнөөдөр манай хилцүүлгийг үзэж байгаа үзэгчдэд талархлаа илэрхийлье. Миний нэрийг Золбоо гэдэг. Би Америк нэгдсэн улсын элчин сайдын амны улс төрийн хилцэн ажилтан. Жил бүр 7-р сарын 4-ний өдөр Америк нэгдсэн улсын тусгаар тогтнолын баярын өдрийг бид нар тэмдэглэдэг. Энэ жилийн хувьд бол бид нар энэ баяраа онлайн цуврал арга хэмжээ бэлтгэж явуулж байгаа. Энэ жилийн 7 сарын 4-ний баярын сэдв маань бол Towards Equality буюу тэгшэрхийн төлөө гэсэн сэдвийн дараа явагдаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн хилцүүлэг маань бол Америк нэгдсэн улсын үндсэн хуулийн 19-р нэмэлт өөрчлөлт батлагдсны 100 жилийн ой буюу Америкийн эмэгтэйчүүд сонгуул санал өгөх хэрэгтэй босны 100 жилийн анги тэмдэглэж одоо энэ хилцүүлгийг явуулж байгаа маа. Тэгэд энэ хилцүүлэгтээ бид нэр 3 өөр салбарын манлайлагч болсон 3 зочныг урьсан байгаа. Ингээд би өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулъя. Азийн сангийн хотын засаглалын хөтөлбөрийг сайжруулах төслийн менежер Халивнго. Монгол Улсын боловсролын их сургуулийн хүмүүнлэг нийгмийн ухааны сургуулийн багш Гэрэлтад. Монфэм нэт үндэсний сүлжээний ерөнхий зохицуулагч Инх Жаргал. За тэгэд өнөөдөр бидний урилгыг хүлээн авч цаг цаваа гарган хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бид нэр үндэсний хуулийн 19-р нэмэлт өөрчлөлтийг яагаад ингэж чухалчилж үзэж тэмдэглэж байгаа юм бэ гэхээр Америк нэгдсэн улсын хэдийгээр 1776 онд тусгаар тогтнолоо олж аваад 1787 онд үндэсний хуулиа батлаад үндэсний хуулинд хүний эрхчлөө, ардчлал, шударгасны зарчмыг тунхагласан хэдий ч Америкийн эмэгтэйчүүдийн үндсэн эрх бол боогдмол байсан байна. Энэ эрх нь юу вэ гэвэл сонгуул санал өгөх эрх байхгүй байсан. Тэгээд тэртээ 100 хэдэн жилийн дараа буюу 1920 оны 8 сарын 20-ны өдөр бол тэдний сонгуул өгөх эрхийг үндсэн хуулиар баталгаажуулж өгсөн байт юм байна. Тэгэхээр сонгуул санал өгөх эрх гэдэг маань бол хүний үндсэн суурь эрхүүдийн нэг гэж бид нар үздэг. Яа тэгвэл сонгуульд бид нэр санал өгснөөрөө өөрсдийнхөө төлөөллийг төрд буюу хууль тогтоох байгууллагад илгээж тэднэрээрээ дамжуулж өөрсдийнхөө дуу хоолойг төр төргөж төрдөө дуу хоолойг хүргэснээр бидний санал, төрийн бодлого хуульд тусглаа олж ийж эргээд бидний амьдралд нөлөөлдөг. Тийм учраас энэ бол хүний суурь эрх. Тийм учраас бид нар бол өнөөдөр энэ хилцүүлгийг явуулъя гэж шийдсэн юм аа. За тэгэд өнөөдрийнхөө хилцүүлгээр бас яг энэ сонгуульд санал өгөх эрх тэгээ цаашлаад одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн эрэгтгэж оролцоо ялангуяа улс төр нийгмийн амьдралд тэдний эрэгтгэж оролцоо хэрхэн хангаж байгаа талаар бас та бүхэндээ санал солилцъя гэж бодсон. Тэгээд би эхний асуултаа Инх Жаргал тань тавья. Та одоо иргэний нийгэмд их олон жил ажиллаж туршлага хуримтлуулсан. Ялангуяа эмх хүний эрхийг сайжруулах, эмэгтэйчүүдийн эрхийг сайжруулах, гэр бүлийн үчирхээлтэд тэмцэх, гендерийн боловсролыг олгох, бас иргэний нийгмийг чадварчлуулах гэдэг их олон жил ажилласан юм туршлагатай хүн байгаа. Тэгээд та нэг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш эрх гэж ер нь юу юм бэ гэдэг талаар нэг тодорхойлт хэлэхгүй юу? Тэгээд бас манай Монгол улсад ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш эрх яг хэрхэн хангагдсан? Аль нэгэн талбар дээр бас их сайн хангагдаж байгаа. Эсвэл аль нэг талбар дээр бас нэг хангагдаж чадахгүй байгаа юм бас дүр зураг байна уу? Та энэ талаар бас санаа хэлэхгүй юу? За эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгшэрх гэдгийг маш ингээнээр хэлэх юм бол хүйсээсээ үл хамааран гэр бүл, нийгэм, эдийн засаг, улс төрийн хүрээнд тэгшэрхтэйгээр оролцох баталгаа гэж хэлж болох юм. Гэхдээ одоо манай Монгол Улсын хууль тогтоомжид бол үндсэн хуулинд ч тэгээ сонгуулийн тухай хууль, гэр бүлийн тухай хууль гэх мэттэй хөдөлмөрийн тухай хууль гэдэг их олон суурь хуулиудад эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгшэрхтэй гэж заасан байдаг. Гэхдээ бодит амьдрал дээр аваад үзэх юм бол энэ хуулийн заасан баталгаа үнэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүст хүйсээс нүүл хамааран тэгш боломж олгож ийнү гэвэл бас нэг өөр дүр зураг гарч ирнэ л дээ. Тэгээд яг тэгш байдлын хувьд мэдээж бүрэн 100% бүрэн төгс хангагдсан гэж бол хэлж аль ч салбарт бол хэлж чадахгүй. Арай нэг агцтай явж байгаа нэг салбар бол ялангуяа сүүлийн 3-4 жилийн турш гендер суурилсан хүчирхийллийн хохирогчийг хамгаалах тогтолцоо төрийн хэмжээнд бүрдэж байгаа гэж одоо нэгэн сэтгэл хангалуун хэлж болохоор байна л да. Тэр нь юу гэвэл өмнө нь гэр бүлийн хүчирхийлэл бол хувь хүмүүсийн асуудал, айл гэрийн дотоод асуудал гэж үзэгддэг те. Гендер суурилсан хүчирхийллийн бусад төрлүүдийн бол нэг их ярдгүй. Ярсан ч гэсэн энийг нөгөө хохирогчийг буруутгах таг эсвэл хувь хүний асуудал гэж үздэг байсан бол өөр болоод энэ төрлийн хохирчгийг хамгаалах үүрэг хариуцлагыг төр өөртөө авчихын л да.
Тэгэхээр маш олон хамгаалалт байрууд, нэг цагийн үйлчлэгээний төвүүд бий болж байна. Өмнө нь цагдаагийн байгууллагын асуудлыг нэг их анхаардаггүй байсан бол одоо аймаг болгонд, дүүрэг болгонд гэр бүлийн хүчирхэлтэй тэнцэх цагдаагийн тусгаа нэгж, тусгаа албан хаагчид ажиллаж байна, тийм ээ. Нэг үе бодвол ийм тогтолцоо бүрдчихлээ. Охирчгийг хамгаалах тогтолцоо. За тэгээд сум болгонд гемтэргээс урдсан сэргийлэх зохицуулах зөвлөл яг энэ гэр бүлийн хүчирхэлтэй тэнцэх урдсан сэргийлэх ажлыг яг хуулиараа үүрэг хүлээгээд ажиллаж байгаа гэх мэтийн үзмжээс үл хамаарах, хувь хүний үзмжээс хамаарахгүй юм тогтолцоо бий болж байгаа гэдэг бол энэ чиглэл тодорхой хэмжээний ахиц дэвшил гарч байгааг бол харуулж байгаа юм. За яг жинхэнэ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш байдал хангагдахгүй одоо нэлийн сул хангагдчихж байгаа салбар гэх юм бол улс төр. Улс төрийн шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо бол нэлийн одоо доогор төвшөнд байгаа. Хэдийгээр үндсэн хуулийн сонгуулийн тухай хуулийн тэгш эрэгтэй гэж заасан ч гэсэн яг бодит амьдрал дээр бол хангалтгүй байна л да. Тэгээ энийг бол бид нэр энэ сонгууль болгон дээр л харж байгаа тийм ээ. Өнгөрсөн 16 оны сонгуульд ирэхэд хамгийн олон эмэгтэй парламентт буюу 13 эмэгтэй нэр дэвшсэн ч гэсэн нэггүй сонгогдсон ч гэсэн 17.1 билүү. Тийм л хөвтэй байж гэн. За тэгэхээр энэ тал дээр бол бид нар нэлээд их анхаарах шаардлагатай. Тэгээд ер нь бол юуны дэлхийн эдийн засгийн форумын нөгөө гендерийн тэгш байдлын тайланд ихт чинь л манай Монгол улс 159 орноос 120 дээр мэлгэцэн. Тэгэд ингээд бас чиж гайгүй тал дундар нь байгаа мэн гэж бодож байгаа ч гэсэн явцын ингээд үсэх юм бол 21 байраар ухарчсан байгаа байж байгаа жишээний өмнөх хэлбүүдээс тий. Тэгэхээр энэ тал дээр бол нэлээд их анхаарал хандуулах ийм шаардлага гарч ирж байна. Тэгэхээр яг наадхан дээр чинь танаас тодруулаа асуучих. Энэ одоо 21 байраар ухарсан гэж байна шүү дээ. Яг ямар үзүүлэлтийг харгалзаж үзээд байр зүйлээд манай Монгол улс яг юун дээр алдаад бас 21 байраар ухарсан юм болоо. Уг нь бол одоо төр юм хийж байгаа юм чинь уг нь болом сайжраа дээшлэмээр байгаа шүү дээ. Тий, одоо тогтолцоо нь ямар байна вэ тий? Жишээ нь одоо гендер эрэгтгэгч байдлыг хангах тухай хуулинд тэгэхэд чинь зөвхөн сонгогдох одоо албан тушаалд эмэгтэйчүүдийн оролцооноос гадна томилогдох албан тушаалд эмэгтэйчүүд яаж оролцож яах вэ гэдэг хоёулангын хамтд нь авч үзэх ёстой. Тэгээ гендер эрэгтгэгч байдлыг хангах тухай хуулийн 10 дугаар зүйлд томилогдох албан тушаалын квотыг маш тодорхой зааж өгсөн. А тэгсэн ч гэсэн өнөөдрийг хүртэл тэр бол бас л хүрхэд хоол хэрэгжүүлэх төвшин хэвээрэл байгаад байна. А дээрэс нь квот. А уул нь бол гендер юуны улс төрийн шийдвэр гарах төвшөнд ялангуяа сонгогдох албан тушаалд бол 30% гэж зааж байгаа ч гэсэн дандаа сүүлийн 16 оны сонгууль тэр үед 12 оны сонгууль тэгээд одоо энэ 20 оны сонгууль дээр 30% сонгууль болохоос нэг 6 сарын өмнө заримдаа бүр 3 сарын өмнө сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулад 30-аас нэг 20 болгож дандаа бууруулж байгаа. Тэгэхээр энэ мэт юм байдлууд хуралтууд нөлөөсөн байна тийм ээ. Тэгэхээр яг их жаргалчгийн асуултан дээр хариултанаас үнслэе би харин гэрэлтэй тогшаас яг тодруулж асууя гэж бодож байна. Одоо яг гендерийн эрэгтгэгч байдлыг хангах тухай хууль гээд 2011 онд батлагдсан хууль байгаа шүү дээ. Тэгээ одоо хэрэгжээд бараг 10-аад жил болж байна тий. Тэгээд одоо яг нөгөө нэг улс төрийн намуудын эмэгтэй нэр дэвшигчийг дэвшүүлэх квот бол өнөөдрийн байдлаар 20% байгаа тий. Тэгээд таны ажигласнаар бол энэ квот ер нь энэ хязгаараас өөр дээшээ давж одоо дэвшүүлж исэн тохиол байна уу? Энэ хууль одоо улс төрийн намууд энэ хуулинд квот гэдэг учраас л одоо тэрэндээ л нэг хүргэж нэг дэвшүүлчихэд цаашаа ингэ дэвшүүлэхгүй байгаад байна уу? Шалтгаан нь юу гэж харж шалтгааны та юу гэж харж байна? Миний бодлоор бол яг хав эмэгтэй нэр дэвшигчдийн хувьд бол тооны хувьд бол хангалттай мэдлэг боловсрал туршлагаар бол бас дутхгүй эрттэй хүмүүсээс дутхгүй одоо ийм улс төрч эмэгтэйчүүд бол улс төрийн намуудад байгаад идэг тий. Тэгэхлээр улс төрийн намуудын нэр дэвшүүлэх квот бол одоо яг л нэг хуулийнхаа нэг доод хэмжээнд л байгаад идэг тий. Тэгэхээр энэний цаад суур шалтгаан нь юу юм болоо та юу гэж харж байна судлаач хэвд? Тий их олон хүч зүйл нөлөөлж байна л да. Гэтэ энийг ярихын тулд би эхлээд бяцхан түүх ярив. 2005 оны сонгуулийн тухай хуулинд анх 30% квотыг батлсан байдаг. Гэхдээ энэ хуулийн квотыг заалтыг ерөөсө хэрэглээгүй. 2008 оны сонгуулийн өмнө цоцолцсон. Тэгээ одоо бид нар бол хаширсан л да тухай үед. Бид нар ч яг одоо Монголын улс 7 сарын 1 гэж нэг юм болоод ерөөсө энэ тогтолцоогоо солихгүй болохгүй юм байна. Санал тоолох үйл ажиллагааг шударгуулахгүй болохгүй юм байна. Тэгээд 11 оны 12 сарын
15-ны өдөр сонгуулийн тухай хуулийг дахин баталсан. Тэр хуулийг батлахад бол энэ эмэгтэйчүүдийн код, сонгуулийн тогтолцоо гэдэг хоёр зүйл бол хуулиар орж ирсэн. Ялангуяа одоо юу нэлэх гээд байгаа энэ холимог сонгуулийн тогтолцоо гэж сонгуулийн пропорционал мажоритарын хоёр элемент хосолж орж ирсэн. Дээр нь бол 30% квотыг ярьж улс төрийн намууд улс төрчид бол дэмжихгүй байсараад 20% баталж ирсэн. За тэгээд тухайн үед бол 20% квотыг хуулийн дээрээ томьёолохдоо нэр дэвшигчдийн 20-с доошгүй хувь нь эмэгтэйчүүд байна гэсэн ийм хуулийн томьёолоор баталсан. За сонгуулийн холимог тогтолцоогоор нийлүүлээд аваад үзэх юм бол 11 эмэгтэй сонгогдсон байдаг. Энэ бол одоо Монголын түүхэнд байхгүй маш том амжилт байсан. Дараа нь энэ 2015 оны сонгуулийн хуулиар 30% квотыг дахиж баталсан. Тэгтээ тогтолцоогоо ухралт хийсэн шүү дээ. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол 2016 оны 4 сарын 22-ны өдөр үндсэн хуулийн цэцдээр тогтолцоо бол үндсэн хууль зөрчиж байна гэдэг ийм тайлбар гаргаад тэрийг нь 5 сарын 5-ны өдөр улсын хурал авч хилцээд сонгуулийн тогтолцоогоо болио цоцлоо. Холимог тогтолцоогоо дээр нь 30% квотыг 20% болгоо дахиад буралцсан байх шүү дээ. Тэгээ одоо сая 19 оны сонгуулийн хуулиар бол мөн л бас 30% квотыг ярьж байгаад яг батлахтаа 20% баталчихж байгаа байхгүй юу. Өөрөлдөл бид нар бол 30% ярьдаг боловч яг эцсийн дүндээ бол хэзээ ч тэрийг улс төрчид ялангуяа эрэгтэй хамгаалсан улс төр байгаа учраас дэмжихгүй байгаад байгаа юм. 30% бол ерөөсөө угаасаа бас амьдрал дээр хэрэгжээгүй юм байна шүү дээ, тийм. Хэрэгжээгүй. Ерөөсөө нэг ч удаа хэрэгжээгүй. За тэгээд энд нөлөөлөд байгаа олон хүчин зүйлсүүдийн нэг нь бол энэ ялтчгүй улс төрийн намын төлөвшил байгаа. Нам өөрөө дотоод ардчлалтай, хариуцлагатай, ил тод байдаг бол энэ ялангуяа нөгөө эмгтээчүүдэд дэмждэг, боловсруулдаг, олны танил болгодог энэ чиг үүргийг гүйцэтгэдэг бол энэ асуудал биш. Харамсалтай нь улс төрийн намуудад ийм хүсэл эрмэлзэл манлайлал дутагдаад байгаа учраас бол энэ хамгийн хүнд асуудал болчиход байгаа. Дараагийн нэг асуудал нь бол энэ манай улс төр өөрөө нөгөө өнгөрсөн хугацаанд 30 жилийн турш бид нар сонгуулийг зохион байгуулахдаа илүү мөнгнөөс хамааралтай болгоцсон. Ялангуяа энэ сонгуулийн мажоритар тогтолцооч өөрөө тойрог дээр очиж их мөнгө зацаж аль болох давуу байдал олж авч иж сонгодог тогтолцоо учраас нөхцөл байдал дээр нөгөө эмэгтэйчүүд, залуучууд тэгш өрсөлдөх тийм боломжийг олохгүй байгаа нь өөрөө энэ улс төрийг мөнгө тодорхойлоод байгаагийн сөрөг үр дагавралч байгаа юм. За гурав дахь нэг хамгийн том хүчин зүйл нь бол бидний энэ сонгуулийн тогтолцоо гэж хэлж болох төрөнд хэлтлээ. Сонгуулийг аль болох пропорционал элементээр хэрэглэж байх юм бол бид нар эмэгтэйчүүдийн оролцоо төлөвлөлийг нэмэгдүүлэх бүрэн боломжтой. Харамсалтай нь манай улс төр энийг ерөөсөө дэмжихгүй байна. Дэлхийн улс орнуудын сүүлийн 30-40 жилийн сонгуулийн тогтолцооны пропорционал мажоритар хоёрыг харьцуулсан судалгааг аваад үзэхэд сонгуулийн мажоритар тогтолцоонд пропорционалаас 10% доогуур эмэгтэйчүүдийн төлөвлөлийг дэмждэг гэсэн ийм статистик тодлогийн даяар батлагдчихлаа. Тэгэхээр манад бол энэ эмэгтэйчүүд дэмжигдэхгүй байгаа, сонгогдохгүй байгаагийн шалтгаан бол сонгуулийн тогтолцоо. Энэ жил бол одоо энэ сонгуулийн олон мандаттай мажоритар тойргийг хэрглэж байна. Энэ мажоритар тойрогч нь өөрөө эмэгтэйчүүдийг сонгогдох боломжийг нь хязгаарлаж өгдөг, өрсөлдөөнийг ширүүн болгодог, нам дотроо нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн хооронд нь өрсөлдүүлдэг ийм олон сүрэг үр дагавартай учраас яалтчих нөгөө эмэгтэйчүүд сонгогдохгүй байх шалтгаан болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ жилийн сонгуул бол үндсэндээ миний харж байгаагаар бол эмэгтэйчүүдийн оролцоо төлөөлөл ингээ буурах ийм дүр зураг харагдчих. Тэгэхээр таны хувьд бол ер нь эхлээд энэ хуулийн сонгуулийн хуулийг өөрчилж сонгуулийн тогтолцоогоо бас өөрчилж ээж эмэгтэйчүүдийн маш олон сонгогдох боломж сонгуулийн хуулиар шийдэгдэхгүй юм шиг байлаа. Бид нар одоо ингээд сонгуулийн хуулинд одоо байгаа хуулийн заалтаар аль нэг хүсийн төлөвлөл 20% доошгүй гэсэн томьёол байгаа. Сонгуулийн хуулиар энийг шийдэж болохгүй юм байна. Би бол 10 жилийн өмнө бол сонгуулийн хуулинд бол legal quota гэж хэлээд байгаа энэ quota-г оруулах юм бол болчихноо. Заавал улс төрийн намын тухай хуулинд оруулах албагүй гэж үздэг байсан. Гэтэл өнөөдөр нөгөө ямар ч ахиц гарахгүй байгаад байгаа учраас энэ дэлхийн улс орнуудын туршлагыг харахад нэг бол дангаараа нэг бол хосолсон байдлаар квотыг хэрэгэлдэг. Хосолсон гэдэг нь бол улс төрийн намын тухай хуулинд бас квотыг шахаж өгдөг. Тэгэхээр бид нар энэ багдгүй одоо нөгөө намын тухай хуулийн ажлын хэсэг хуулийн төслийг боловсруулад ажиллаж байгаа харамсалтай нь хилцэгдэхгүй байна. Энэ хуулийн дээр магадгүй эмэгтэйчүүдийн квотыг намд шахалт болгож үүрэг болгож оруулж ирэх юм бол энэ бол магадгүй бодит хэрэгжих нэг боломж болох юм а гэж бас давхар харж байгаа.
сонгуулийн хуулиас гадна устрын намуудын тухай хууль. Тий. Квот их олон төрлөлд төв. Тий. Сайн дурын квот гэж байна. Одоо бидний энэ яриад байгаа чинь нам дээр хэрэглэх юм бол сайн дурын квот. Тэгээ суудлын хадгалах гэдэг нэртэй квот байна. Гэхдээ манай ямар ч төрлийн квот байна. Суудлын хадгалах квот гэж. Яг нөгөө парламентийн суудлын тодорхой суудлыг нь зөвхөн эмэгтэйчүүдийн тойрог гэдгээр хадгалцдаг. Тэр тойрогоос гарч ирсэн хүмүүс тэнд эмэгтэйчүүд өрсөлдөж юм уу? Эмэгтэйчүүд заавал суух ёстой гэж үздэг болохоор эн чинь өөрөө манай сонгуулийн тогтолцоо сонгогчдын менталитид бас тохирох хэсгийг бол хэлж мэдэхгүй байна. Ягаад гэвэл нөгөө зарим тойрог дээр зөвхөн эмэгтэйчүүдийн тойрогга гараад ирэх юм бол энэ чинь бас бусад сонгогчдын эрхэм зөрчөд эхэлж байгаа. Тэгээд бас асуудалтай. Аа, ер нь бол энэ кандидат квота гэдэг энэ квот чинь өөрөө бас тийм эффект нь их сул штэ. Зүгээр өрсөлдүүлэл хайчиж байгаа байхгүй юу? Тий, өрсөлдүүлэл орчиж байгаа. Аа, тэр саяны суудлын хадгалах квот бол хэдэн чимэгтэй нэр төвсөн хамаагүй үрдүн нь бол тодорхой байдгаараа бол ялгаатай. Аа, за за. Ойлголаа. Тэгэхээр одоо өнөөдөр ингээд 16 оны сонгуульд 20 нийт нэр төвшөгчдө 26% нэмэгтэй байсан. Аа, 20 оны одоо энэ сонгуулаар бол 24% нэмэгтэй байж байгаа чишээтэй. Тэ нийт бүх намуудын нэр төвшүүлсэн эмэгтэйчүүдийн. Гэхдээ яг бодит байдал дээр сонгогдохоор маш цөөхөн хувь сонгогдоод байгаа. Харин тэгэж тээ. Ягдгүй л нөгөө өрсөлдөөн нь өөрөө шудраг бос учраас өрсөлдөөнд эмэгтэйчүүд залуучууд ялагдаад олны танил нөлөө бүхий улс төрчид сонгогдох магадлалууд нэмэгдээд байгаа. Энэ бол цэвэр тогтолцооны асуудал. За, ойлголоо. Дараагийн асуултыг халиунгад тавья. Тэгэд халиунгаа бол оюутлогоо Азийн сан гэх мэт олон дотоод гадаадын байгууллагад ажиллаж исэн байна. Бас их олон оронд ч бас ажиллаж исэн байж та Америк нэгдсэн улс, Доминиканы бүгд найрамд тус Гватемал эдэргээд те. Тэгэхээр бас тийм Монголын залуу манлайлагчдын сүлжээ болон Монголын Америк төсөлтэй холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр ажилт юм байна. Тэгэхээр Америкт бас магистрийнхаа сургалтыг дүүргэсэн тийм. Тэгэд Америк нэгдсэн улс суралцж явах хугацаанд бас тэгшэрхийн талаар бас одоо хүний эрх тэгшэрхийн талаар ямар ойлголт мэдлэг бас хуримтлуулсан бэ? Ер нь Америк суралцж явах хугацаанд ер нь яг Монголд байж явах үеэсээ чи хувь хүний хувьд те бас манлайлагчийн хувьд ер нь хэр төлөвшиж хэр их мэдлэг хуримтлуулж ирсэн бэ? Тэрийг одоо ингээд өнөөдөр энэ Монголд ажиллаж байгаа хэрэгжүүлж байгаа төсөл дээрээ бас яг хувийнхээ хувьд энийг хэрэгжүүлж ажиллаж гэнэ үү? Монголд бас яг энэ тгшэрхийн зарчим яг чиний эргэн тойронд ажиллаж байгаа хүмүүстэйг ингээд харж яхад хэр хэрэгжиж гэнэ гэж бодож байна. За, яг Америк руу магистр хөгжлийн эдийн засаг чиглэлээр сурахаар явсан. За, Fulbright-ийн тэтгэлэг буюу Америкийн нэгдсэн улсын засгийн газраас олгогддог энэ тэтгэлэг төлбөрт хамрагдаж явсан байгаа. За, явах шийдвэрээ яагаад гаргасан бэ гэвэл тухайн үед оюутлогоо компанид ажиллаж байсан. Оюутлогоо болон бусад маш олон уул уурхаан компаниуд нийгмийн хариуцлагынхаа хүрээндүүд маш олон хөгжлийн хөтөлбөрүүд, ядуурлыг бууруулах хөтөлбөрүүд хэрэгжүүлж байдаг. За, Монгол Улсын засгийн газраас ч гэсэн маш олон хөгжлийн хөтөлбөрүүд бол хэрэгжүүлж байдаг. За, энэ хөтөлбөрүүд маань үнэхээр яг нүдэ болж чадчих юм уу, үр өгөөж өгч чадчих юм уу? За, одоо төрөөс хэрэгжүүлж байгаа бүхэл хөтөлбөр. За, тэр тусмаа миний нэлийн шүүмжилттэй хамтдаг нэг хөтөлбөр бол мөнгө тараах ажлууд бол байгаа даа шүү дээ. Энийг бол маш одоо олон улсын туршлага дээр үндэслэж судалгааны төвшөнд нь бол Америк нэгдсэн улсад очиж сурах боломж бол гарсан байгаа. За, жишээ нь төрөөс олгож байгаа тарааж байгаа мөнгө бол бүгд татвар төлөгчдийн бол мөнгө байгаа. Халамжийн мөнгөийг ярьж байна тий. Тий, халамжийн мөнгөөс гадна одоо 20,000 100,000-ийг саявал нэмлээ шүү дээ тий. Тэр одоо хөтөлбөрүүдийн чинь бүгдийн юу татвар төлөгч. Тий, татвар төлөгчдийн мөнгө байгаа даа шүү дээ. Нэг төгрөг иргэнд очиж байгаа бол тэр маань иргэд иргэнд нэг төгрөгөөс илүү өр өгөөж байгаа бол хүртэх ёстой байдаг. За, тэр нэг төгрөгийг бол яаж өгөх вэ гэдэг дээр нөхцлүүд бас бас зааж өгдөг байгаад байгаа бусад улс орнуудад. Жишээ нь маш олон одоо нөхцөлт мөнгөний шилжүүлэг гэж нэрлэдэг юм л да энэ хөтөлбөрийг. Маш олон хөтөлбөрүүд бол байгаа тийм. За, хүүхэд чинь сургуультай 90% эрсдэлтэйгээр явснаар танд танаа гэр бүлд сард тэдэн төгрөгийн халамжийн мөнгө өгнө. За, тэр халамжийн мөнгийг ээжд нь өгөх үү, аавд нь өгөх үү гэдгээс бол шалтгаалаад ядуурлын төвшин маш өөрөөр хэмжээгээр бол буурж байгаа юм л да. За, манай улс шиг бол нэг өглөө нэг улс төрчин сэрээд бүх хүүхдэд
20,000 төгрөг өгнө үү, эсвэл 100,000 төгрөг өгнө үү гэдэг шийдэг бол огт гаргадаггүй. А маш олон жилийн судалгаатаагаар туршилтаар нэг хотод хэрэгжүүлэн тий. За нэг хотод нь ээжүүдэд тэр мөнгийг шилжүүлээ. За нөгөө хотод нь аавуудад энэ мөнгийг шилжүүлээ. За аль нь илүү өр өгөөж хүртэж, аль нь илүү өр өгөөчтэй байна уу гэдгийг судалж ийж дараа нь уулс даяар тэр хөтөлбөрийг одоо түгээн дэлгэрүүлдэг байгаад байгаа. Тэр болгоны судлах бол боломж гарсан. За одоо яг энэ албан тушаал дээр бол Азийн сангийн хотын засаглалыг сайжруулах төслийн менежерээр бол ажиллаж байгаа. За Азийн сан маань Америкийн нэгдсэн улсад төвтэй олон улсын одоо хөгжлийн бас байгууллага байгаа. За төслийн санхүүжүүлэгчээр Швейцарийн хөгжлийн агентлаг 2015 оноос хойш ажиллаж байгаа. За энэ ажлын хүрээнд бол нийслэлийн засаг даргын 5000 газартай маш ойр ажиллаж байна. За төслийн хүрээнд хийгдэж байгаа бүх ажлууд дээр мэдээж хэрэг эмгтээчүүдийн оролцоог илүүтэй хангах, за мөн зорилттой бүлэгт илүүтэй чиглэсэн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх тал дээр болж хийж ажиллаж байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс олон бусад улс орнд ажиллаж байгаа ажиллах үедээ хоримтлуулсан бүх туршлагыг бол энэ дээр илүү хэрэгжүүлж чадчих байгаа гэж бас бодож байна. Тэгэд одоо яг энэ залуу маллалчдын сүлжээ төрийн бас байгууллага, одоо бас нөгөө нэг Америк төсөвчдийн холбоо гэдэг энэний ажиллаж байгаа энэ хоёр байгууллагач мал одоо залуу эмэгтэйчүүд хэрэг оролцоотой байдیں۔ Гишүүд чинь эмэгтэйчүүд нь их олон байд юм уу? Эсвэл зал эрэгтэй хүмүүс бас байна уу? Төлөөлөл нь ямар байна? Манай улсад эмэгтэйчүүдийн оролцоо идэх ер нь эрэгтэйчүүдээс хол тасарсан байдаг. Маш идэхтэй. Ялангуяа сайн дурын ажил, иргэний дурын ажил одоо зэтгэлтнүүд гэдэг яриул те. Одоо тэтгэлэг төлбөрт ирүүлж байгаа материалын тоо одоо бид Америк төсөвчдийн холбооноос маш олон ажлууд бол зарладаг. За эсийн уралдаан зарлалаа гэхэд ирүүлж байгаа материалуудын одоо 70-80% нь эмэгтэйчүүд байдаг. За эрэгтэйчүүдийн оролцоог энд одоо хангахын тулд нэмэгдүүлэхэд бол маш олон арга хэмжээнүүд авч бол хэрэгжүүлж байгаа боловч одоо жилээс жил бол тэр бол буурж байгаа. Мэдээж хэрэг одоо мэдээж төр нийгэмд бага энэ харьцаа бол шал өөр газар тэнгиш шиг байгаа даахгүй. Нийслэл дээр жишээ нь нийслэлийн хотын дарга, нийслэл хотын дарга чинь 6 орлогчтой. Түүний 2 нь эмэгтэй байгаа даа. За иргэдийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал чинь 45 гишүүнтэй бол түүний 9 нь эмэгтэй бас байгаа даа байхгүй. За энэ 45-ын 9 гэдэг чинь ерөөсө 20 Азийн дэлхийн байтугай Азийн дундаж төвчнөөс доогор байгаа даа. Тэгэхээр эмэгтэйчүүдийн оролцоо нийгэмдээ нийгмийн идэх оролцоо бол маш их байгаа гэдэг. Гүйцэтгэх төвшөнд бол дан эмэгтэйчүүд байгаа. Одоо нийслэлээр очиод харахад дүүрэг хороод төр очиод харахад бол төрийн албан хаагчдын ихэнх нь эмэгтэйчүүд, ерөөс 70-80% нь эмэгтэйчүүд. Яг дээшээгээ хэлцээний дарга нар, агентлагийн дарга нар гээд ирэхээр дандаа эрэгтэйчүүд байгаа даа. Тэгэхээр бүх ажлын эмэгтэйчүүд бол хийгээд байдаг. Би энэ ажлыг хийсэн гэдэг нэрийн зөвхөн дарга нар болчоо эрэгтэй дарга нар болчоод байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр нөгөө нэг бодлого шийдвэр гаргадаг албан тушаалнууд чинь дандаа сонгогддог тий. Улс төрийн албан тушаалд байгаа ч. Тэгэхээр чинь мэдээж одоо таны та хоёрын ярьсан нөгөө суур шалтгаанууд чинь яг явагдаад байна шүү дээ тий. Би нэг юм нэмэж хэлчихье. Би нөгөө улс төрийн талаас ажиглаж судалж байгаа хүний хувьд харахад бол нэг юм байна. Жишээ нь одоо улс төрийн намад албаны статистик тоолаалаа. Гэхдээ намд хамгийн их идэвхтэй улс төрийн карьер хөөхийг хүсэж байгаа илүү нөгөө оролцож байгаа улсууд нь дандаа эмэгтэй хөөс. Яг эцсийн төвшин шийдвэр гарах төвшөнд нь оролцож байгаа улсууд нь болохоор эрэгтэйчүүд томглаад байгаа. Тэгэхээр нам ч гэсэн өөртөө бас нөгөө хамгийн багт 30% коотыг хэрэглэх ёстой шүү дээ, тийм ээ. Гэтэл яг үндэ бол одоо жишээ нь Ардын нам Арслан нам хоёрыг харахад дөрмөөрөө бол 25% коот л гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгтээ энд бас ерөөсөө хэрэгэлдэг байхгүй. Аа, энд бас тэгтээ манай нэг уламжлалт бас сэтгэхүү бас нөлөөлж гинөө. Одоо шил манай эмэгтэйчүүд өөрсдөө бас нэг гүйцэтгэх ажлаа айгүй сайн хийдэг. Тэ одоо ажлаа айгүй сайн мэддэг, мэдлэг туршлага дадлагын хувьд л эмэгтэйчүүдээс илүү байгаад байдаг. Тэгтлээ яг одоо нэг шийдвэр гарах болохоор манай ч эрхийн тэргүүн шийдвэр гаргадаг гэдэг нэг юу байгаад байгаа шүү дээ. Уламжлалт сэтгэхүү тэрхээр аа за одоо энэ эрчүүд илүү шийдвэр гарах байх, эрчүүдийгээ сонсъё, эрчүүд энэ дээр шийдчих гэдэг тийм уламжлалт сэтгэхүү бас нөлөөлж ийн үгүй юу? Эрчүүд эмэгтэйчүүдэд тийм шийдвэр гаргахад оролцох орон зайг нөхөхгүй байгаа. Түүнээсээ эмэгтэйчүүд бол маш их нэр дэвших, өрсөлдөх, улс төрийн карьер хөөх ийм хүсэл эрмэлзэл бол байгаа. Ерөөсөө ингээд
баг магадгүй боловсролын төвшөнд наад үзэх юм бол манад эмгтээчүүд нэг өндөр боловсролтой байгаа ах шүү. Аа. Тий. Би зөвхөн дээд сургуульд ажилладаг. Харахад тий. Манай зөвхөн дээд сургуульд Монгол улсын боловсролын сургуулийг ингээл харахад баг 80 70 80% нь бол охтууд байгаа. Тий. Аа нөгөө талд нэг харьцуулаад хэлэхээр хөдөө ажилгүй сургуульгүй байгаа хүмүүсийг харахаар хідэн малчдаг хөвгүүд эргэжтэйчүүд байхад. Тэгэхээр нөгөө манад бол эмэгтэйчүүдийн асуудал бол боловсролын төвшөнд бол маш сайн шийдэгдсэн хэрнэ. Шийдвэр гарах төвшөнд нь хідэн эргэжтэйчүүд ингээд хаачаад байгаа юм бол гэж би зөвхөн ховд таард. Гэхдээ энд их чаргал их хайцсан го судалгаатай явах тийм. Тэр менталитет нь ямар эсвэл бид нар болохоор 15 онд нэг удаа бүтэн тэгээ сая энэ 19 онд Сум аймаг нийслэл дүүргээс сонгогдсон бүх орон нутгийн хурлын төлөөлөгч эмэгтэйчүүдэд хамтын мандалны сургалт явуулсан. Тэгээ Шивцарын хөгжлийн агентлагийн санхүүжилт дээр улсын хурлын тамгын газар нүби хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх төслийн нэг хэсэг болж. Тэгээд одоо бүх эмэгтэйчүүдтэй л бид нар уулзч ярилцсан гэсэн үг шүү дээ сургалтын явцад. Тэгэхэд юу ажиглаж ийн үгээр ихэнх одоо нөгөө боловсролын хувьд эмэгтэйчүүд өндөр байж байгаа. А дээрэс нь хүсэл эрмэлзэл идэвхтэй хувьд өндөр байна. Оролцооны хувьд өндөр байна. А гэхдээ ямар тал ажиглагдаж байна вэхээр яг одоо ингээд улс төрийн оролцоо төвшөнд явж байгаа тэр тогтолцоогоо томоор нь харах. Тэр нэг юм чадах хэрэгтэй юм байна гэдэг нь харагддаг эмэгтэйчүүдэд. Тийм учраас бидний сургалтаа хамтын мандалын сургалт гэж нэрлэсэн. Их олон одоо улс төрийн шийдвэр гарах төвшөнд оролцохыг хүсэж байгаа, дуу хоолойгоо гаргахыг хүсэж байгаа эмэгтэйчүүдийн хувьд боломж нь тэр эмэгтэйн боломж нь тэр эмэгтэйн давуу тал нь хувийнхаа төвшөнд байгаа гэдэг. Өөрийгөө өнгөлөөл, өөрийгөө юу ягаад төвсрүүлээл боловсруулаад байгаад байгаа хэрнээ. Хамаг саад бэрхшээл нь тогтолцооны төвшөнд байна. Сайн нөгөө ярьсан. Аа гэтэл яах вэ гэхээр хувь хүний төвшөнд би өөрийгөө л одоо хөжүүлчихвэл ингээд гараад ирнэ гэдэл асуудал нь зөвхөн өөрөөс нь болж байгаа юм шиг бодоод байхаар ингээд салангад ажиллаад байгаа байхгүй юм хэвчтэйчүүд маань. Хэрвээ бидний өмнө толгорч байгаа саад бэрхшээл нийтийн бэрхшээл юм байна гэж үзэх юм бол нэгдэн. Тэгэхээр эднэр энэ нөгөө нэг харааг тэлэхтэй өөр өнцгөөс гарч байгаа саад бэрхшээлийг өөр өнцгөөс харах. Тэгээд нэгдэх тэр өргөн суур фронтод одоо нэгтгэх үднээс энэ хамтын мандалны сургалтыг хоёр удаа явуулаад байгаа. Тэгээд ер нь бол яг энэ сургалтыг явуулах явцад манай мампны үндэсний сүлжээ явуулах явцад бид нар ямар одоо ихтгэл үнэмшил төр хүрсэн бэ гэхээр ер нь тэр Скандинавийн орнуудч тэр одоо Угандач гэсэн тий орон нутгийн төвшин шийдэр орон нутгийн шийдэр гарах төвшин эмгтээчүүдийн оролцоо нэлэнхүүдийн их болж байгаа ч ингээд бас нэг задарч ирсэн нэг юм байгаад байгаа л да. Мэдээж яг голлох шалтгаан болохгүй ч гэсэн бас нөгөө эмгтээчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх нэг том хүчин зүйл болно гэж харж байгаа. Тэг эндээс бас нэг юм харагдсан. Эмгтээчүүд маш их хэмээд юм байна. Зөндөө их олон өөрчлөлт орон нутгтаа гаргадаг. Тэр нь юу өсө баримт төчүүлэгддэггүй. Аа. Юу өсө олон нийтийн өмнө харагддаггүй. Аа энэ өөр хийж байгаа ажлаа их том гэж харддаггүй. Тийм учраас бид нар энэ төслийн хүрээнд эмэгтэйчүүдийн хийсэн сайн ажлуудыг баримтжуулсан юм. Тэгжээж илүү нэг нотлоготой юу хийж чадах юм, ямар өөрчлөлт гаргаж чадах юм бэ гэдгийг харагдхаас болгож ирэх юм нэг шаардлага бас байгаа юм болов уу гэж харсан. Аа за. Баярлалаа. Тэгэхээр яг таны надад хариултан дээр чинь үнслээд би дараагийн асуултыг бас танаас асуучих. Та одоо ингээд яг иргэний нийгэм зүтгэж эхэлсэн үеч мал баг 20 хэдэн жилийн өмнө их үе ааш тээ. Тэгэхээр яг тэр 20 хэдэн жилийн өмнө байсан манай Монголын эмэгтэйчүүдийн нөгөө нэг тэгшэрхийн тухай ойлголт тээ. Өөрийнхөө эрхийн төлөө тэмцэх тэмцэл тэр хандлага нь ер нь одоо өнөөгийнхтэй харьцуулахад ер нь хэр өөрчлөгдсөн бэ? Тийм би одоо 97 онд өмгөөлөгч болоод удаагүй ахта хүчрэл эсрэг үндэсний төв гэдэг төрийн бас байгууллагад хуулийн зөвлөхөр анх ажилд орчихсан. Тэгэл ажилд ороод за хууль чимэгчлэл эзэмшснийх их олон хүндэл ингээл нөө нэг гэр бүлийн тухай хуулийн дагуу туслаад байх юм бодсон чинь анхны үйлчлүүлэгч ирлээ, хоёр дахь үйлчлүүлэгч ирлээ. Нөө хуулийн төчрөл гэсэн ганц ч үг байхгүй. Тэгэл нөө нэг айгүй том ингээд саад бэрхшээлтэй тулж эхэлж байгаа байхгүй юу. Тэгэл тэр үед бол ерөөсөө л хүний юу нөө эмгтээчүүдийн ирэх тохон үед манай их сургалт төгссөн, ер нь хуулийн донд төгссөн анги, их сургалт төгссөн ангийн зарим хүмүүс бид нар чамд хоч өгч гсэн шүү дээ. Ямар хоч өгсөн гэсэн чинь хүний эрх гэдэг хоч өгч гсэн. Хүний эрх гэдэг чинь баг хочны хэмжээнд тийм ээ. Ойлгохдоор тийм төвшөнд байсан байхгүй юу? Тэгээд
одоо бол их өөр болж байна л да. Нэг үе яваад бол их хүний эрхийг их өргөн сүртэй ойлгодог болж ирж байна тийм эмгтээчүүдийн эрхийн асуудлыг ч гэсэн их олон тал өнцгөөс нь ярьдаг болж ирж байна. Тэгэхээр энд бол яг их хэр алсуура ингээд суур бол ингээд тэлээд байгаа гэж би бодоод байгаа байхгүй их өөдрөгөр. Тэг ямар нэгэн шин үзэл санаа бол эхлээд мэдээж нөгөө эсэргүүцэлтэй тулдаг тийм. Тэгэл үзэн ядагдан эсэргүүцэлтэй тулна. А тэрний дараа нэг үл ойшоох тийм. Уй гарч ирнэ тэгээд хүлэн зөвшөөрнө эн чи хамтлагын том өөрчлөлт. Тэгэхээр энэ хамтлагын өөрчлөлт бол тийм амархан явагдахгүй. А гэхдээ ингээд зүтгээл ажиллаад одоо ингээд дуу хоодоо янз янзын төвшөнд олон янзын хүмүүс гаргаад л байх хэрэгэр. Суур бол бэлтгэдэл тэлээд байх юм байна гэж харж байгаа. Ямар ч юм бол өөрчлөлт гарч байгаа гэж ихс гарч байгаа. Тэгээд өдрөг байгаа байх. За. Нэг яг энэ асуулт толготой улс төрхийн өнцгөөс тайлбарлахад юм байна. За. 2012 онд сонгогчдын ийм хурууны хээн бүртгэлийн анализ хийгээд үзэхгүй юу? Тэгсэн чинь улсын хэмжээнд 40-аас дээш насны сонгогчдын хүйсийн харьцааг авдсан чинь эмэгтэйчүүд нь 17% илүү оролцсон сонгуульд. Тэгээ 2016 оны иргэний бүртгэлийн газрын судалгааны статистик тоог авд үзсэн чинь нийт эрэгтэй эмэгтэй хоёр хүүсийн харьцааг авахдсан чинь эрэгтэй хүүс 70% оролцоод эмэгтэй хүүс 76% сонголт оролцсон байх. Өөрөөрлөл 6 функцийн зөрөлттэй илүү. Тэгэхээр би эндээс юу гэж харж байгаа нь хэрэг эмэгтэйчүүд сонголт аюул өдөртөө оролцдог. Эмэгтэйчүүд харьцангуй нөгөө улс төрийн идэвх сонирхол байгаа тий. Ганцхан нөгөө таны сайн хэлсэн шиг. Энэ нөгөө суур тогтолцооны механизмыг нь дэмжлэг болгож хаалгыг нээчихгүй бол ерөөсөө тэдний эрх хэрэгчлөө тэгш байдал нь ерөөсөө хангахгүй байдаг юм аа гэдэг ийм дүгнэлтийг бол хэлж болно. Тийм байна те. Үнэхээр бас яг улс төрийн идэвх нь бол эмэгтэйчүүдийн улс төрийн идэвх бол өндөр юм байна те. Тэгтэл одоо яг нөгөө нэг өөрсдөө улс төрд оролцох нийгмийн өөрчлөх сэтэл төрөөд хүн байга штэ. Орох гэхээр одоо яг улс төрийн нам дээр яг нөгөө анхныхаа нэр дэвших процесс нь л ингээ хаалттай авахар чинь хууль боловсруулах, хууль батлах байгууллага төлөөлөл нь орж чадахгүй л юм л. Нэгдүгээр төр институцийн төлөвлөлтийг сайжруулж, ялцгүй манлайлал хүний эрхийг хангасан. Ялангуяа тэр эрэгтэй эмэгтэй хоёр хүн ижилдэх хэрэгтэй л юм бол яагаад нэг нь 20% байхгүй ч өстой гэж. Тэ хуулийг бас зөв унших хэрэгтэй шүү дээ, тий. Хамгийн багадаа аль нэг хүүс нь 20-с доош хүүс байх гэж хаж чад. 20 нь тулгаж авчиа л нэр дэвшүүлдэг, тий. Энэ манай улс төрийн соёл ямар бүдүүлэг байгааг л харуулж байна л да. Ер нь бол цаашид намууд дээр би сая ингээд 2020 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшигчсэн эмэгтэй нэр дэвшигчдийг бэлтжижсэн хүмүүсд нэлээдгүй шүү дээ. Тэгээд маваасаа мандат авч чадахгүй байгаа. Ингээд хангалттай эмэгтэйчүүд байна. Ганцхан нам нь тэрийг гаргаж ирэхгүй байх, дэмжихгүй байх, бас олны танил болохгүй, хүсэл эрмэлзэлгүй байна. Нам ерөөс ажиллахгүй байгаа харагдаж байгаа байхгүй. Дээр нь би түрүүнд хэлсэн тийм ээ, сонгуулийн тогтолцоо. Аль болох шудраг, чөлөөтэй, төлөөллөгийг нэмэгдүүлэх үс хэмжээний тогтолцооны хэлбэрийг сонгохгүй бол энэ мажоритар тогтолцоо. Ялангуяа одоо хүн 2020 оны шиг ийм олон мандаттай мажоритар тогтолцоо бол хамгийн муу системийн сонголт байхгүй. Түүхэндээ ийм 1992 онд бид нар яг энэ блок системийг сонгосон. Тэгэхэд бас яг 3 эмэгтэй сонгогдсон. 2008 онд яг энэ блок вот гэдэг энэ сонгуулийн тогтолцоо хэрэгэлсэн бас 3 эмэгтэй сонгогдсон. Одоо бид нар ингээ 20 онд хэрэгжилж шүү дээ, тий. А бусад жилүүдэд бол мажоритар тогтолцоог ялангуяа нөгөө жижигрүүлсэн нэг тойрог, нэг мандаттай мажоритар тойрог нэр хэрэгжилж хахад бол харьцангуй бас тодорхой хэмжээнд сонгогдоод ирсэн. Гэхдээ нэг сонирхолтой дүр зураг ажиглагддаг. 2016 онд мажоритар тогтолцоотой байсан хэрнээ яагаад ийм түүхэндээ байхгүй 13 эмэгтэй сонгогдсон бэ гэж хүмүүс асуугаад байдаг. Гэхдээ би нөгөө сонгуулийн мажоритар тогтолцоо чинь нэг талтай хүчтэй савладаг. Сонгуулийн үр дүнг супер мажоритар олонх нэг нам бүрдүүлдэг ийм эффект зарим үедээ өгдөг учраас яг тэр эффектийн нөлөөнд л орж ирсэн. 2000 онд сонгогчд 96 онд нэг тулширсан бах. 2000 онд бас нэг тулширсан. Гуравдах магадгүй тулширал нь 2016. Тэгэхээр нөгөө ковотыг хэрэгэлсэн тулширал байсан учраас нэр дэвшигчдийн том нэмэгдсэн байгаа байхгүй юу? За өмнөх тэр онуудад нь болохоор ковотыг ерөөсө хэрэгжилж байгаагүй бид нар. Тэгэхээр ковотыг хэрэгэлсэн ч гэсэн жижигрүүлсэн нэг тойрог нэг мандат бол ямар ч байсан нэг тийм муу хувьбар биш.
Одоогийн маш савлах юм бол их сайн үр дүн гаргана. Энэ доктортой биш. Хизээл бол хизээ савлж магадгүй. Доктортой биш. Ямар ч өнөөгийн бидний хэрглэж байгаа өнөөдрийн хэрглэж байгаа сонгуулийн том сосон мажиртаар бол эмгтээчүүдэд ер нь маш маш халттай тийм тийм сонгуулийн тогтолцоо байна шүү дээ. Энийг уулын судлаачид их олон талаас нь яриад ингэж болохгүй гэж хэлдэг. Тэгээд эцсийн дүндээ тоглоомын дөрвөн өнөөдөр 76 л өөрөстэй батлаж байна шүү дээ. Би манай нам яавал сонгохдох уу? Би яавал сонгохдох уу гэдгэл дандаа бүгд бодоодох шиг байгаа. За энэ ч одоо нэг тийм сайн зүйл биш л дээ тий. Энийг юм уу гэдэг шүү дээ. Черчилль хэлсэн үг гэж шүү дээ. Муу улс төрч бол дараагийн сонгуулаа бодож шийдвэр гаргадаг. Сайн төрийн зүтгэлт юм бол 2-3 үеөө бодож шийдвэр гаргадаг гэж тий. Тэгэхээр уул нь бол манай тийм төрийн зүтгэлтэнд хэрэгтэй байгаа байхгүй юу? Харамсалтай нь манай улс төрчд ямар байгаа гэдгийг л өнөөдөр харууллаа л. Харин тийм байна тий. За баярлаа. Дараагийн асуултыг Халиунгод тавь. Халиунго одоо яг Азийн сангийн хотын засаглалыг сайжруулах төсөл дээр байгаа. Тэгээд танах энэ төслийнхаа хүрээнд юу хотын захиргааны төрийн албан хаагчдын төрийн албан хаагчдыг бэхжүүлэх тий. Тэрнээс гадна чадварыг сайжруулах. Тэгээд тэрнээс гадна бас Smart UB гэдэг нийслэлийн иргэдэд зориулсан тий гар утасны аппликейшн гаргасан юм байна. Тэр энэ хоёр төсөл надад их хойлоо айгүй хэрэгтэй төсөл санагдлаа л да. Нэг нь болохоор нийслэлийн иргэд бүх мэдээллээ нэг дороос гар утсаас авчна. Тэрнээс гадна одоо орон нутгийн хөгжлийг хөгжүүлэх сангийн төсвөр иргэд яг энэ хоттоо юу хиймээр вэ? Ямар шийдэл хэрэгжүүлмээр вэ гэдэг талаараа саналаа өнгөт нийслэлийн захиргаанд шууд очих юм биш тэр аппликейшнараа дамжаад. Нөгөөт нь болохоор нийслэлийн төр захиргааны байгууллагын төрийн албан хаагчдыг бол чадварлуулах юм төсөл юм байна те. Тэгэхээр энэ дэр би нэг зүйлийг санахмаар байна л да. Эмэгтэйчүүд өөр нь яг ямар асуудалд илүү анхаарал хандуулж сэтгэл зовниж энэ аппликейшнд ханддаг юм бэ? Тэр талаар нэг судалгаа байна уу? Хандлтыг ажиглаж хахт. Тэ. Зүг. Нийслэлийн засаг даргаын тамийн газрын дэргэдэх сургалт судалгааны төвийг яг манай төслийн хүрээнд 17 онд байгуулсан. За энийг байгуулах хүсэлт нь бол мэдээж хэрэг нийслэлийн засаг даргаын тамийн газраас өөрөөс нь бол ирсэн. Өнөөдөр төрийн албан хаагчдыг чадварчлуулах байгуулах нь удирдлагын актем байж байгаа. За удирдлагын актем маань одоо дандаа удирдах төвшний төрийн албан хаагчдыг улсын хэмжээнд сургах одоо тийм байгууллага болчиход байгаа байхгүй. Тэгэхээр яг иргэдтэйгээ өнөөдөр нүүр тулаад ажиллаж байгаа хороо дүүргийн төвшний төрийн албан хаагчд маань ерөөсөө яг ийм системтэй ийм сургалтаар дутмаг байгаа даа. За Монгол улсын түүхэнд эмэгтэй хотын дарга байж байгаагүй. Тэр тусмаа бүр эмэгтэй аймгийн дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргач байж байгаагүй. Тэгэхээр дандаа яг энэ нөгөө удирдах албан тушаалд байж байгаа яг юу шийдвэр гаргаж байгаа төвчний албан хаагчд нь бүгд эрэгтэй. Энэ хүмүүсийг бол удирдлага гэдэг сургаад байна л да. Яг хороо дүүрэг дээр байгаа төрийн албан хаагчд нь бол 70-80%. Тэр тусмаа хороон дээр яваад орох юм бол за засаг дарга нь эрэгтэй бичиж магадгүй. За бус нь бол бүгд ингээм эмэгтэй төрийн албан хаагч цоож байгаа байхгүй. Энэ хүмүүс манд сургалт авахгүй байна гэдэг чинь ахаад нэг өөрөө мэрэт системээр цаашаа одоо албан тушаал дэвших боломж нь бас ингээ хязгаарлагдчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ асуудлыг олж хараад төслөөс бол одоо 17 оноос хойш сургалтыг бол явуулж байгаа. Хороо дөргийн төрийн албан хаагчтанд илүү анхаарч төвлөрж бол ажиллаж байгаа. За нөгөө нэг ажил маань төслийн өрөөнд хийгдэж байгаа ажил маань бол түрүүн ярьсан тийм Smart UB гэдэг аппликейшн байгаа. За Монгол улсад биш бүтгэл бодоо Азад яг ингээд бүр хуульчилсан яг татварын мөнгөөр иргэн та өөрийнхөө одоо амьдарч байгаа орчинд яг юу хүлэгмээр байна, татварын мөнгө та юунд зарцуулмаар байна гэдгийг иргэдээсээ ингээд санал суулгаар ингээд авдаг. Ингээд хуульчилсан цор ганц механизм бол орон нутгийн хөгжлийн сан байгаад байгаа байхгүй төсөв хөрөнгөөр. За одоо түрүүн хэлсэндээ иргэд эмэгтэйчүүд улс төрийн оролцоо идэх их өндөр байна гэдэг нь сонгууль дээр сонгуулийн үр дүнг харж хагаад эмэгтэйчүүд илүү саналаа гэж нэгсэн шүү дээ. Энэ ганц улс төрч биш ер нь эмэгтэйчүүдийн идэх оролцоо хаан ч их өндөр байгаад байгаа байхгүй яг орон нутгийн хөгжлийн сангийн санал асуулгын ичгсэн харахад эмэгтэйчүүд хамаагүй өндөр оролцоотой. Тэгэхээр ер нь одоо бас их өөртөө хариуцлагатай. Та нар орон нутгийн хөгжлийн сангийн санал асуулга өгөх ёстой шүү гэдэг телевизээр зар сурталчилгаа явуулж байгаа бол тэрийг нь хараад аан цаа гэд саналаа өгдөг бол ирчүүд за миний өмнөөс нэг нь өгч хүйлгүүдээ гэж боддөг юм хамтлагтай байгаад байна. За энэ Smart UB аппликейшнийг хөгжүүлээд энэ санал асуулгыг цахим болгох цахим болгох ажил дээр яг манай төсөл бол ажилласан. За өмнө 13 оноос хойш бол зөвхөн цаасаар авч ирсэн. Энэ цаасан санал асуулга нь өрхөөс нэг л санал асуулга аваад байгаа байхгүй. Монгол улс нэг юм дээр юун дээр алдаад байна вэ гэхээр нөгөө
гендер суурилсан төсөвлөлт болон төлөвлөлтийг хийх боломжийн өрөөс анханасаа суур датаа цуглуулахтаа авдаггүй. Санал асуулга авахтаа та эрэгтэй юм хтэй эсвэл насын өрөөс асуудаггүй учраас эрэгтэй юм хтэй өнөөс төсөөр юм хүсчихэж болно шүү дээ. Тэгээ ер нь бол хүсдэг байхгүй юм. Тий. Эсвэл залуу хүмүүс ахмадуудаас өөр юм хүсчихэж болдог тий. Тэр нөгөө анх суур датаага ингээ буруу цуглуулсан учраас төлөвлөлтөө төсөвлөлтөө ингээд бас нэг талын хит баримтлсан ингээд явчихж байгаа байхгүй. Тэгэхээр аль аль талаа бүх асуудал дээр анхаарах бол шаардлагатай байна. Өрхөөс нэг санал асуулга өгж ийнэ гэдэг чинь өөрөө өрхөд 10 хүн амьдарч иж болно шүү дээ. Түүнээс өрхийн тэргүүн ийм юм хийнэ гэж бичээ гэд явуулчих байхгүй. Дээрэс нь цаасан санал асуулга чинь өөрөө яг иргэн өөрөө бөглөөд ийн үү эсвэл одоо хороо хэсгийн ахлагч нар айлуудаар явахаас залхуураад өмнөөс нь бөглөөд ийн гэдгийг хянах ямар ч боломжгүй байхгүй. Тэгэхээр захимжуулснараа 18 стейшнасны бүх иргэн санал өгөх боломжтой. Бүрчлэхгүйгээр тийм гихгүйгээр. Тийм тэгээд Монгол улс ч өөрө ухаалаг утасны хэрэглээ маш өндөртэй. Нийслэлийн одоо 12-оос дээш насны иргэдийн 90% нь ухаалаг гар утастай. Бүр дэлхийд тэрүүгээр дээгүүр тэргүүлдэг. Зарим улс орнууд одоо Тайван, Хонконг бол нэг иргэнд 3 ухаалаг гар утас оногдож байгаа юм л та. Манай улс бол бараг бүх иргэний 100% гар утасаар ухаалаг гар утсаар хангасан ус олчж байгаа байхгүй. Тэгэхээр энэ датаг, энэ саналыг өөрөө ингээд цуглуулснаар нийслэл дүүрэг маань тэр орнуудын хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажлуудаа бас яг зөв хуваарлах боломжтой бас болчихж байгаа. Тэгэхээр тэгээд яг энэ Smart UB application-д бол бас хандж байгаа, санал хэлж байгаа, гомдол гаргаж байгаа ч юм уу шийдэл санал олгож байгаа хүмүүсийн ихэнх нь бол бас эмэгтэйчүүд юм ба шүү дээ, тийм. Тэгэхээр манай эмэгтэйчүүд бол ер нь бол нийгмийн амьдралд тийм санаа зовндог, нийгмийн амьдрал шийдэл болгодог энэ хамгийн идэвхтэй нийгмийн гишүүд л байна гэж харж байна л да, тий. Би яг хоо зүгээр айгүй эргээр бас бодож ийж магадгүй. Би бол зүгээр цаг хугацааны асуудал бах гэж бодод тий. Манай эмэгтэйчүүд илүү боловсрал өндөртэй болж чадчих ин маш их өвтөх оролцоо ихтэй байна. Маш амбицтай. Одоо ингээд заал дүүрэн би бас нэг хэдэн жил багшилчээсэн л да. Заал дүүрэн оюутнуудыг суулгачаад за би өөрөө ингээд уралдаан зарлж байгаа шүү. Таид нэг тим эсэ бичээд ирээрээ гэхэд бол охтууд нь л гүгээд юм. Тийм тэгэхээр итгэх оролцоо байна. Боловсрал өндөр байна. Тэгэхээр зүгээр оо мэдээж хэрэг эмгтээчүүдийн оролцоо ус төрд маш олон янзаар хязгаарлаж байна гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр одоо эмгтээчүүд өөрсдөө яг хой хүн гэдгээрээ тэр ус төрд оролцох биш. Яг нэгдэж түрүүг чаргал их хэлсэн шүү дээ. Нэгдмэл байдлаар оролцмоор байна. Тэгээд эмгтээ гişүүд маань сонгогдоод гараад ирсэн бол та бүх одоо ирээдүйн эмгтээ гişүүдийг ус төрчдгийг төлөөлж сууж байгаа гэдгийг санах хэрэгтэй. Тэр 4 жилийн хугацаанд та тэнд сууж байгаад одоо ямар нэг юм үнэхээр хийж чадахгүй одоо үнэхээр судал бөглөө сууж байгаа бол дараа дараагийн эмгтээчүүдтэй ингээд гай болоод байгаа байхгүй юу? Тийм учраас тэр трийгээ одоо сайн бодож ухаарж ийж бас оролцох хэрэгтэй болов уу гэж бодоо тийм. Их тийм өндөр хүлээлт үүсгэхэд хэрэггүй байх юм чи хүний эрх шүү дээ. Тэ. Тэгэхээр яг яагаад эмэгтэйчүүд цөөхөн ч гэсэн оролцсноор бүх эмэгтэйчүүдийн өмнөөс хариуцлага хүлээх ёстой гэж. Тэ. Яг чадах нэг нь чадахлах, чадахгүй нэг нь чадахгүй л байх тийм ээ. Миний бодлоор бол энэ л зөвхөн хүний эрх асуудал. Эрхтэй эмэгтэй хоёр хүн ижилдэх хэрэгтэй. Гэтэл бид нар ижил эрэгтэй гингүүтэй эмэгтэй цөөхөн эмэгтэйчүүдтэй аамир өндөр хариуцлага хүлээлгээд байгаа нь өөрөө нөгөө эрчүүдийг хөнгөлөөд хариуцлагаас мултаад байгаа юм шиг сонсогдоод байгаа байхгүй юу? Би эрэгтэй хүний хувьд бол надад бол тэгж харагдаж байна. Тэгэхээр энэ бол тэр өнцгөөс нь тэлэг бах л да мэдээж тий. Мэдээж тэгтээ чиний хэлж байгааг би айгуус ойлголоо. Цаг хугацааны асуудал, тодорхой хугацааны дараа эмэгтэйчүүд маань аягүй хүчтэй өсөлдөгч болоод гараад ирэх байхаа гэж би хэлж яана гэж ойлгож байна. Гэхдээ энэ улс төрч нь өөрөө нөгөө бүх хэмийг тогломийн онлоор тайлбарлаад хүчтэй нь хүчгүйгээд дийлжиж гарч ирэх ёстой гэдэг энэ шудраг бус одоо юу гэдгийг тогломийн дүрмийг хатуу тогломийн дүр тий бариад байвал энэ ч өөр утгагүй байхгүй юу? Миний харж байгаагаар бол энэ бол илүү нөгөө дотоод арчлал, хүний эрх, шударга, ёс, тэгш байдал гэдэг нэг юм бидний олж авч байгаа үнэт зүйлсүүдийг яаж амьдралд бид нар бий болох вэ, бэхжүүлэх вэ гэдэг асуудал гэж би өөртөө харж байна.
Аха, яг үн тэгэхээр яг тойрын нэг сайн илэрхийлсэн үзэл бодол дээр би үндслээд бас яг та нарын дунд нэг ерөнхий нэг асуулт тавих гэж бодож байна л да. Ялангуяа эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгшэрхийг одоо тэгшэрхийн талаар олон нийтийн нөлөөллийн ажлын стратеги ямар байх хэвээр ингээд. Тэр сая одоо ингээд хэдхэн хоногийн өмнө улсын хурлын сонгуульд өрсөлдөж байгаа улс төрийн намын эмэгтэйчүүд нийлээд нэг уриалга гаргалаа шүү дээ, тэ. Эрхэм саналийнхаа нэгийг эмэгтэй нэр төвшөлт заавал өгё гэд. Тэгээд тайлбар нь болохоор мэдээж 51% хорны 51% төлөөлж байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл хууль батлах институт хангалттай биш байна. Нийт эмэгтэй одоо нэр дэвшигчд эмэгтэй сонгогчдын маань ядаж тал нь эмэгтэй нэр дэвшигчдээ санал өгчих юм бол доотлоны 30 эмэгтэй нэр дэвшигч гарчих юм байна. Ийм учраас одоо бид нар энэ уриалгыг гаргаж байна гэд уриалга гаргасан шүү дээ, тэ. Тэгэхдээ энэ уриалгыг бол олон нийт хоёр анзаар хүлээж авлаа л да, тэ. Нэг нь болохоор энэ айгүй зөв уриалга байна. Ингэжээч бид нар одоо тэ олон нийтийн ингэж уриалж ээж, ингэж сэтгэл санаанд нь нөлөөлж ээж эмэгтэй нэр дэвшигчд санал авч ээж, ингэснээрээ их хурлд төлөөлөл нь олон болно гэд. Тэгэхдээ нөгөө нэг хэсэг нь бол шүмжилж юм л да. Бид нар бол нэр дэвшигчдийг бодлого, мөрийн хөтөлбөрийн харж ээж сонгоноо, тэ. Нэг хуульчлал өшөө бүр энэ бол хүний эрхийн мэдрэмжийг харж ээж би сонголт юм. Ягаад заавал эмэгтэй учраас би сонгох хэвээр бэ? Яг таны төрөний ярд нөгөө эрэгтэй эмэгтэй хоёр хүн чинь яг л тэгш эрэгтэй шүү дээ. Ягаад эмэгтэй учраас би илүү үзэж байгаа санал өгөх хэвээр бэ гэсэн ийм хоёр аргумент гарлаа л да. Тэгэхээр та бүхний хувийн бодлыг энэ дээр сонсомоор байна. Нөлөөллийн стратегийг ер нь яг ямар байдлаар явуулвал яг нь тэгш эрхийн мэдрэмж хүмүүст илүү суух юм бэ? Хэцүү асуулт байна. Тийм. Ер нь бол энэ хүүхэд байхаас нь, тий, багаас нь ижилхэн юм аа. Тэ бид нарт ямар ч ялгаагүй. Хүүсийн хувьд бол биологийн талаас нь ялгаатай боловч нийгмийн талаас нь бид нарт ямар ч ялгаагүй. Бид нар яг ижилхэн хүн юм аа гэдэг энэ ойлголтыг хүн болгон төрүүлэх ёстой л доо. Миний бодлоор бол ер нь бол энэ олон нийтийн ойлголт public awareness гэж хэлдэг. Тэрийг л бид нар дэвшлүүлэх ёстой. Энэ бол айгүй чухал асуудал гэж би бол хувьдаа үздэг. А дараа нь бид нар энэ институцуд зөвхөн бид төрөнд бол улс төрийн намын тухай ярьчлаа шүү дээ, тий. Нөгөө нэг талд нь бол яг хэвлэл мэдээллийнх юм байгаа байхгүй юу? Хэвлэл мэдээллийнх нь бол яг бодит байдал дээр сонгуулийн үеэр одоо улс төрийн эмэгтэй нэр дэвшигчдэр очиод та яг сонгогдож яах гэж байгаа, юу хийх гэж байгаа гэж асуудаг байхгүй юу? Би бол энэ асуултыг октоос асууж болохгүй асуулт гэж боддог. Ингэснийхээ төлөө нөгөө эмэгтэйчүүд маань илүү гоё амлалт, эсвэл гоё үг хэлэх гээд, эсвэл гоё бодлого ярих гээд өөрө төрөндөө эргээд төвтдөг. Энэ нь өөрө амьдрал дээр нотлогдох боломжгүй байдаг ийм төр сургууд миний хувьд харагдаад байдаг. Тэгэхээр ер нь бол энэ эрэгтэйч бэ, эмэгтэйч бэ. Тэгш нийгмийг хүүсийн хувьд тэгш байх тийм нийгмийг бол бид нэр хүсэх ёстой. Гэхдээ өнөөдрийн нөхцөлд эрчүүд давамгайлсан ийм улс төр байгаа. Ийм тохиолдолд эмэгтэйчүүдэд давуу байдал олгосон ийм стратеги барих нь бол буруу зүйл биш гэж би бол хойд таадаж байна. Энэ квот бол яг тэрний хэлбэр шүү дээ. Тэг квот гэд. Яг дэлхийн улс орнуудад бол квотыг заавал 30% дээр барихгүй шүү дээ. Жишээ нь одоо Францын жишээг бол би мэдэж байна. 1990 онд үндсэн хуулийн дээр нэмэлт өөрчлөлт оруулах та. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн ижил эрэгтэй юм бол сонгуульд яг ижилхэн нэр дэвшнэ гэд. Тэг цөөлжилж нэр дэвшнэ гэд. Тэг эн чи өөрөө нөгөө хоёр хүүсийг ижил тэгш тавьж үзэж байгаа байхгүй юу? Тэгэхээр манай зарим олон нийт нэг талдаа их тийм либерал мэдрэмжтэй юм шиг боловч эмэгтэйчүүдэд бас ийм хязгаарлалсан ийм бодлогыг ярьдаг тийм. Магадгүй тэр нь минийхээс өөр шүү тайлбар нь. Тэгээд эрэгтэй эмэгтэй хоёр хүн ижил эрэгтэй юм бол яагаад эмэгтэйчүүд нь код хэрэглэдэг юм? Зүгээр л адилхан өрсөлдөг гэж. Гэтэл тэр өрсөлдөөний тавцан нь өөр. Шат нь өөр. Бага учраас бид нар кодын тухай ярихаас өөр арга болж байгаа. Тийм учраас олон нийтэд ч гэсэн тэ квот гэдэг чинь яг ямар ойлгом юм бэ? Бодит байдал дээр энэ улс төр чи өөрөө шодрог ус байгаад байгааг нэг шалтгаан нь өөрөө энэ хүүсийн нэг хүүст амгаалчаад байгаатай холбоотой. Асуудлыг бид нар олон талаас нь ярих хэвээр байна. Тэ? Аль болох өөрт хамааралтай асуудлаа өөртөө ярихгүйгээр өмнөөс нь хүн шийдэж гин гэдэг чил өөрөө хүний эрхийн тэнцвэрч л байхгүй юу? Харин тийм тэ. Тэ? Тэгэхээр миний харж байгаагаар бол эрэгтэй эмэгтэй хүмүүс аль болох л жигд хүсийн төв төлөөлөлөө орж гарч ирж парламентд шийдвэр гаргаж явах юм бол энэ асуудал
нийгэм чи ядаж гисэн эрүүл байна шүү дээ. Гэж би бол хувьдаа уддаг. Тэгэхээр коотыг хэрэглэх ёстой, эмэгтэйчүүдийг дэмжих ёстой. Харамсалтай нь манай соёл бас жоохон хүнд байна л да. Ялангуяа Азийн улс орнуудын соёл нэлээд хүнд. Тэгээ Азад бол гендрийн тухай ярьна гэдэг бол харанхуй шин лав арж явж байгаатай адилхан гэж зүрлсэн байдгийн судлаачд. Тэгэхээр бид нар бол одоо яг л тийм төвшөнд байгаа байхгүй юу? Коотын тухай ярихаар маш олон сөрөг аргументтай толгорддаг. Тэгэхээр бол та бол юу хэлэх гэж байна гэхээр хүүхдүүд ер нь багаас нь тий боловсрлоор системээр энэ эрэгтэй эмэгтэй хүмүүс бол ижил эрэгтэй мэ гэдэг энэ суурь ойлголтыг суулгаж өгч ээж олон нийтийн хандлагыг тэр чигт нь өөрчилж ээж тэгжээж дараа нь одоо яг энэ тэр бол их урт хугацааны ажил. Тий урт хугацааны ажил. Богино хугацаанд бол улс төрийн нам эмэгтэй хоёроо бид нар шийдэх хэрэгтэй. Эмэгтэй хүмүүсийн нийгмийн оролцоо улс төрийн оролцоо хангахын тулд квот гэдэг юм бол заавал байх ёстой гэсэн санал байгаа юм байна. Тэр Скандинавийн хойгийн жишээ байдаг шүү дээ. Скандинавийн тэр Норвег, Финланд, Швед энэ төр энэ асуудлыг яаж шийдсэн гэж анх зүгээр энэ нөгөө сайн дурын төвшөнд улс төрийн намууд квотыг ингээ хэрэглээд нийгэмд тодорхой төвшөнд хүлэн зөвшөөрөгдөд өрнгөт нь квота хуульчлаад тэгээ тэр нь одоо бол хууль шаардлагагүй болсон. Хүний эрх хэрэгжилэн эрэгтэй эмэгтэй хүүсийн асуудал бол нийгмийн зүгээр л жирийн асуудал болсон. Тэгэхээр энэ бол яг бидний нэг санаачлаг дутагдаад байгаа гэж би бол хувьдаа хараад байгаа. Яг энийг хүчээр хийж болно л доо. Гэхдээ энэ нь өөрөө бас ямар үр дагавар авчрах юм те. Тийм, зөв сайн нөгөө гэрэлтэд судлаачийн хэлдгээр бол энэ бол нөгөө төр тусгай арга хэмжээ. Тэгээ тэр нөхцөл байдал арилгангуут энэ нөгөө ковот бол байхгүй болж болно. Тэгээд энэ дээр саяын тэр нөгөө нэг хоёр эрхэм сандаа нэг сандаа эмгэгтэйчүүд гэдэг энэ нөгөө санаачлаг шүү дээ. Тэгэхээр яг одоогийн энэ нөхцөлд бол зөвл санаачлаг гэж миний хувьд бол бодож байна л да. Яагаад гэвэл эмгэгтэйчүүд эрх мэдлийн хувьд сөнх болоод байна. Тэгэхээр манай монголчууд эрх мэдл гэнгүүт нөгөө нэг санд ширээ альбан тушаал гэдэг нүдээр харчаад байна шүү дээ. Гэтэл эрх мэдл гэдгийг айгүй өргөн утгаар наваад үзэх юм бол өөрийнхөө амьдралд хамаатай асуудалд оролцож чадчихна уу юу тий өдөр тутмын миний өдөр тутмын амьдралд хамаатай асуудалд би шийдвэр гаргаж чадчихна уу би оролцож чадчихна уу гэдэг аюу өргөн утгын асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр нэгэн тоо эмгтээчүүд улс төрийн шийдвэрчин хүссэн хүсээгүй бидний амьдралд нөлөөлж байна. А гэтэл миний амьдралд нөлөөж байгаа тэр зүйл дээр би эмгтээ хүнийхээ хувьд төлөвлөж оролцож чадна оролцоогоод л байхгүй байгаа тийм шүү дээ. Тэгэхээр энэний нэг аюу нэг сонирхолтой жишээ хэлээ л да. А жишээ нь одоо 21-р зуунд бол дохол нэлийн их хүмүүсийн сэтгэл санааг юу айлгсан асуудал байгаа тийм шүү дээ тийм нэлийн хэцүү асуудал. А гэтэл төрж байгаа эмэгтэйчүүд тэд шавхраг гардаг. А гэтэл нэг тэр тохиолдолд одоо янз янзын халдвар авахын тулд нэг удаагийн хэрэгсэл зайлшгүй шаардлагатай тийм ээ. А гэтэл 12 16 оны хүртэл тэрэн дээр бол нөгөө нэг бор шах даваа гэж нэрлдэг. Тэр давааг хэрэгэлсээр л байсан байхгүй юу? Нэг талд нь тийм амар эрсдэл, нөгөө талд нь бодит байдал төр ийм нөхцөл байдал. Тэгээд 16 оны эмэгтэйчүүд, улсын хурлд гарсан эмэгтэйчүүд улсын төсөвт энэ нэг удаагийн хэрэгслийг оруулах гээд эрэгтэйчүүдийн эсэргүүцэлтэй тулаж чадахгүй байсан. Юу вэ наад чи юм ийм жижиг юм оруулж ирэх гэдэг юм бэ гэд. Тэгээд тэр эмэгтэйчүүд тэр төсвийн байнгын хорооны хурлд тэр юуны улсын хурлын эрэгтэй гишүүдийн өмнө тэр ариутгсан л та мэдээч те тэр давааг авчир тавьсан чи пүпа юу болов. Тэгээд яг өнөөдөр бол танаа ихнэр танаа охин те ийм дохын аюултай нөхцөлд ийм л даваа хэрглэж байгаа шүү дээ. Тэгээд тэр улсын төсөв тэрийг суулгаж чадчихсан. Тэгээ одоо үргэлжлүүлж яах нүгөө юм мэдхгүй. Тэгэхээр эндээс юуг одоо ямар одоо дүнлэлтэнд хөрөх вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүс байгалаасаа ялгаатай. Эмэгтэй хүн бол нөгөө физиологийн хувьд нөхөрч хүн эрэгтэнэ тий дагаад нөхөрч хүн өөрөө хариуцлага нь өөр шттэ. Тэгэхээр яалтч байхгүй нөгөө тэр карьер нь ажил амьдрал дээр нь тасралтгүй байх боломж байхгүй. Аа дээрэс нь тэрийгэ дагаад эмэгтэй болсоодод ялгаатай хэрэгцээ бий болж ирж байгаа. А дээрэс нь амьдралын ялгаатай туршлагыг туулж байгаа. А дээрэс нь тэдний амьдралд нөлөөлж байгаа хүчин зүйл нь бас ялгаатай байгаа даа байхгүй юу? Яг. Тэгээд дээрэс нь эмхтэй вэ нүү, газар зүйн байршлын хувьд тоол вэ нүү, орлого тий? Одоо цалингийн дундаж ялгаа хүртэл маш их байгаа даа шүү дээ. Эрэгтэй эмхтэй хүмүүс тэр болгоно ингээд нөхцөлдөө ирэхээрээ маш олон ялгаатай ийм хүчин зүйлийг бий болж байна. Тэгэхээр энэ нь болохоор хичнээн эрэгтэй хүн торгон мэдрэмжтэй, ухаалаг, чадвартай байлаа ч гэсэн эмхтэй хүний
ялгаатай тий хүн өрчхөн үр харилцааны хувьд психологийн хувьд ялгаатай байгаа тэр туршлагыг эмхтэн хүн мэдэрч чадахгүй. Тийм учраас яг нөгөө нэг төлөөлөл бол зайлшгүй. Тэгээ улсын хурл бол нөгөө төлөөллийн байгууллага шүү дээ. Орон нутгийн иргэдийн хурл гэсэн төлөөллийн байгууллага. Тэр утгаараа бол энэ бол зайлшгүй төлөөллийн нэг яригдах суурь асуудал, суурь зарчим бол төлөөллийн асуудал байгаа даа байхгүй юу. Тэгэхээр энийг бол нөгөө нэг зайлшгүй би бас хэлий гэж бодож байгаа. Дээрэс нь одоо энэ эмгэгтэй төлөөлөгчтэй сая ингээл ажиллаж явах явцад бол юу харгалж яах вэ гэхээр энэ нөгөө сонгогдоод ингээд сонгогдох үедээ маш их бэрхшээлтэй. Маш их олон асуудалтай байгаа. Сонгогдоод гараад ирсний дараа тэр нөгөө иргэдийн хурал гэсэн бүтцэн. Улсын хурал гэсэн бүтцэн эмгэгтэйчүүдэд ээлгүй. Одоо сангийн дэд сайд гэсэн волонтер дэд сайдын хүүхдээ төрийн ордны гадаа хөхүүлж байгаа зург байгаа даа шүү дээ. Ягаад тэр бүхэл бүтэн нэг улсын хөл тогтоох байгууллага байж ич тэр том байшин тий тэр том байшин хөөхт хөглөх нэг өрөө гаргаж болохгүй юм тий энэ нь яа тэр ялгаатай хэрэгцээг тэр ялгаатай туулж байгаа туршлагыг харгалцаж мэдхгүй харгалзаагүй шийдвэр гаргах төвшөнтэй тусахгүй л байгааг нэг хэлбэр байгаа байхгүй юу тэгэхээр үнэхээр хувьд улсын хурл бол хөл тогтоох байгууллагын зэрэгцээ төлөөллийн байгууллага гэдэг гол үндсэн шинжээ хадгалахын тулд тэр эмхтэй хөгжлийн бэрхшээлтэй хүн тий хөдөөний малчин хэмтийн энэ нөгөө хүн амын бүлгүүдийн төлөөллийн хэрэгцээг хангасан тэдний нөгөө нэг төл тоо тий харьцангуй тэнцвэртэй байх ийм нөгөө шаардлага байна. Энийг би бол зам ясны үндэслэл гэж. За их хөрлө та хэлэх дуртай. Өстө зөв улс орто үндэслэл гаргаж хэллээ гэж бодож байна. Тий түрүүн их чаргал ихчээг хэлсэн шүү дээ тий. Эмэгтэй эрэгтэй хүмүүс яг нэг гараанаас бас эхлэх байхгүй юу? Дэлхийн дахинд одоо жимсэлтээс хамгаалах 1950 онд л дүнгиж юу бэлэн болсон тийм. Монгол улс ч гэсэн 90 оноос хойш жимсэлтээс хамгаалах арга хэрэгслүүд орж ирсэн байхгүй. Одоо манай эмээ бол одоо 1000 сайхан амбицтай карьер одоо хүсээд яалтчгүй 12 хүүхэд гаргасан тийм. Тэгэхээр өөртөө бидэд чинь одоо гарааны эхлэл маань өөр байсан учраас Америкт жишээ нь үндсэн үйл батлагдсанаас хойш 100 хэдэн жилийн дараа эмэгтэйчүүд сонгох дөнгөж ирэхэ болж авсан гэж байна шүү дээ. Тийм учраас ихэнх хугацаанд бол энэ квотыг бол заавал байлгах шаардлагатай гэж бодож байна. Тэгэхээр эрхэм сандлынхаа нэгийг эмэгтэйчүүдтэй өгье гэдэг энэ уриалга бол зөвөөс зөв гэж бодож байна. 2 мандаттай, 3 мандаттай тойргууд байгаа шүү дээ. Тийм учраас одоо ихний 1-2 сандлаа одоо үнгээр эрэхтэй үнд өгмөр байгаа бол башаалтай хөөхтэй. Сүүлийн нэг сандлаа эмэгтэйчүүдтэй одоо өхөн бол зөвөө гэж бодож байна. Эмэгтэйчүүдийн оролцоо төр нийгэмд байснаар нийгмийн эдийн засагт өнөөдөр хэрэгтэй юу гэвэл үнэхээр хэрэгтэй байна. Маш олон судалгаагаар гараад ирж байгаа байхгүй. За одоо COVID-19-ийн цар тахлын үед дэлхийн маш олон улс орны жишээнүүдийг хэвлэл мэдээлэлээр ярьж байна те. Эмэгтэй удирдахчид нартаа улсууд бол маш зөв арга хэмжээг бол авчиж чадсан. За Германы канцлер Ангела Меркель үн те. Эргэн тойрных нь улсууд Итали, Испан, Их Британь, Яала тэгж яхад бол үнэхээр зөв шүдэрийг авч чадсан. За Шинэ Зеландийн ерхий сайдч гэсэн одоо улсад нь ихний хүн коронавирусээр нас оршны дараа маш зөв шийдвэрүүдээ гаргаж чадсан. Тэгтэл маш олон улс орнд бас эрэгтэй одоо төр засгийн тэргүүнүүд шинжилх ухааны үүсгэсэн одоо маш буруу зөвлөгөөг иргэдтэй өгсөн шинжилх ухааны үндэслэгөө тийм тохиолдлууд бас гарсан байхгүй. За 19 онд Forbes сэтгүүд одоо жагсдаг хамгийн том Америкийн 500 компаниудаас эмэгтэй CEO гүйцэтгэх захирлууд ирчүүдээсээ анх удаа өндөр цалин авлаа гэж хэлсэн тийм. За тэрнээс өмнө хэдэн жилийн өмнөөс бол бүр зарлагдчихсан эмэгтэй гүйцэтгэх захирлалтай компаниуд эрэгтэй гүйцэтгэх захирлалтай компаниудаас илүү ашиг орлоготой ажиллаж байна гэдэг байхгүй. Тэгэхээр түрүүн би бас ярьсан тийм олон хөгжлийн хөтөлбөрүүд ядуурлыг бууруулах бодлогууд дээр эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлснээр улс орон өөрт нь хэрэгтэй байдаг учраас эмэгтэйчүүдийг одоо илүү төлхөө ашиглаач ээ гэж бас уриалах гээд байгаа байхгүй. Тэгэхээр тэгтээ би өнөөдөр эмэгтэй хүнд сантаа өгснөөр би тэр хүнд бас эрх мэдлийг олгож байгаа учраас би тэр хүнээс бас эргээд хариуцлага буй нэх их хэвээр байхгүй. Манайх их төрхий их хүний эрх яриад нөгөө хариуцлага нэхгүй одоо тэр би гişүүн болсноо тэр гүн гişүүн болсноор юу дуртай хийж болохгүй. Монгол хүн гадаадд зорцож байгаагаараа миний эрх хэмжээ ингээд төлөөрөд тодлоороо хүл хийж болохгүй байхгүй. Усаа төлөөлөө явж байгаа юм чи хариуцлага гэж юм бас байх ёстой. Би энэ хүнд сандаа өгснөөр эргээд бас хариуцлага нэгтэг байх хэрэгтэй. Иргэдийн
сонгох сонгогдох эрхийн сонгуулийн ардчлалын одоо мэдлэг боловсрол бол маш их сайжирж байгаа залуучуудын. Тийм учраас одоо энэ эрхээ ашиглаач ээ, ашигласаа гэж бас уриалмаар байна. Тий. За их баярлалаа. Тэгэхээр яг энэ залуучуудын сонгох сонгогдох эрх гэдэг дээрээс бас улбалаад гэрэл дот багшаас нэмэлт нэг асуулт асуучий. Та одоо ингэдэг оюутан залуучуудтай их ажилладаг багш хүн шүү дээ. Тэгэд одоо ингэдэг урд төрлийн сонгуулийг ажиглаж байхад энэ жилийн сонгуулийн үед манай залуучуудын хандлага ер нь хэрхэн өөрчлөгдөж байна вэ? Одоо төр эмхлэн байгуулалцсад би сонгуул өгөх ёстой. Сонгуул өгөх нь бол бас миний иргэний үүрэг юм а гэдгийг бас ухамсарлаж байгаа байдал дээшлж гэнэ үү манай одоо залуучуудын хувьд? Таны хувийн ажиглалтаар энэ хэцүү асуулт. 2016 оны зөвхөн 18-аас 25 насны залуучуудын 2 хүн тутмын нэг нь сонгуульд идэвхтэй оролцсон. Бусад нь сонгуульд оролцоогүй байсан. Тэгээ энэ нийт хүн амынх нь 10 орчим хувь яг. Тэгтэл яг үнтэй ижил төлөөллийн 60-аас дээш насны хүмүүсийн 97% нь сонгуульд идэвхтэй оролцсон байна. Тэгтээ энэ жилийн хувьд олон улсын байгууллагууд дэмжлэгтэйгээр залуучууд эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо төлөөллийг нэмэгдүүлэх зорилготойгоор нэлээдгүй олон ажлуудыг хийж байна. Энэ үр дүн гарах байх гэж найдаж. Тийм нөгөө талдаа бас нэг энэ ковидын нөхцөлийг бас бодох хэрэгтэй баг тийм. Ковидгүй байсан үедээ бодох юм бол эдгээр залуучууд чинь нөгөө бизнес, ажил, сургууль, соёл гэдэг ингээд чөлөөтэй зорчиход байсан бол одоо нөгөө хөл хориоч нь энд бас нэг дэмжлэг үзүүлэх бол байх гэж хувьдаа бол би итгэж байна. Тэгээ өөрөлөл залуучууд энэ жил харьцангуй өдөртө оролцох байх. Ялангуяа энэ олон улсын байгууллагууд хэвлэл мэдээлэл сошиал сүлжээ энтрийг харж байхад бол нэлээн өөр хандлага ажиглагдж байна гэж бол хөвдө үзэж байгаа. Тэгэж ер нь бол одоо би иргэний нийгмийн байгууллагад их олон жил ажиллаж байна л да. Тэгээ тэрэн дээр болохоор бид нүх хоорондын холбоос төвийн хоорондын ялгааны асуудлыг нэлээх ярьдаг байхгүй юу. Тэгэхээр одоо чинь 50 гарсан 40 гарсан улсад 20 гарсан хүмүүсийн ялгаатай хэрэгцээ тий. Тэдний амьдралд болгож байгаа ялгаатай өвчин зүйлийг бас сайн мэдрэхгүй шүү дээ. Тийм учраас сүүлийн үед бас нэг харагдаж байгаа айгүй сэтгэл одоо ханамж өндөр байгаа нэг зүйл нь юу вэ гэхээр залуучуудын органик хөдөлгөөн өөртөө ингээд зохион байгуулагдаад өөртөө зохион байгуулалтанд ороод янз янзын санаачлалууд гаргаж байгаа. Тэр органик хөдөлгөөн бол өсөж ийн эргчлээний арал гэдэг шиг хэсэг хэсэг салбаруудад. Тэгэхээр тэднэр хоорондоо ингээд нөгөө холбогдоо, тэднэр хоорондоо ингээд нөгөө нэг нийлээд ирэхээрээ суур бол ер нь бол суур бол ингээд нөгөө нэг жоохон өөрчлөлтөд тэлээд ийн гэж хараад байгаа учраас энэ жилийн сонгуульд бас жоохон найдвар тавиад байгаа штэ. Залуучууд бол ямар ч хэсэн нөгөө нэг саналаа өгөх нь бол нэмэгдэх байх. Залуучуудаа саналаа өгөөрэй гэж хөндлөнгөөс хэлэх биш, залуучууд өөрсдөө тий. Тий. Бид нэр өөртөө оролцохгүй бол дараа нь бид нэр өөртөө ингээ хохирох болох юм биш үү те бидний эсрэг шийдвэрийг ингээ бидний дуу хоолой хөрөхгүй бол бидний эсрэг шийдвэрийг хууль тогтоочд маань гаргач тийм биш үү гэдэг нэг тийм бас урайлаг бас энэ жилийн сонгуулийн үеэр одоо сонгуулийн сурталчилгааны үеэр бас яваад ийнө гэж хараад ажиглаад байгаа л та. Нөгөө нэг сошиалын хэрэглээ айгүй хүчтэй болсон шүү дээ те. Тэгэхээр тэдний гол мэдээлэл авч байгаа сог нь өөрөө сошиал байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр тэргээр байнга энэ чиглэлийн мэдээлэл яваад ахаар бас тасал болж иж магадгүй тий энэ чухал юм байна гэдэг ойлголтууд төрж иж магадгүй. Гэхдээ би идэвхтэй оролцоосаа гэж бодож штэ бас хой хүндээ хой. Харин тийм тий. Учин залуучуудын орон шүү дээ тий манай Монгол улс ч тий. За тэгэхээр өнөөдөр манай хилцүүлэг бол их сонирхолтой сэдвийг хамарч их сонирхолтой мэдээллүүдийг зочдоос авлаа гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол Монгол улсад эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш ирэх бол хуулиараа бол их сайн хангагдсан юм байна. Манай эмэгтэйчүүд бол нийгмийн амьдралд маш хитгтэй оролцсон юм байна. Ялангуяа одоо дунд гүйцэтгэх те төрийн албаны дунд гүйцэтгэх төвшөнд бол манай эмэгтэйчүүд маш хитгтэй оролцдог. Мэдлэг, чадвар, боловсрол, дадлаг туршлагын хувьд бол эрэгтэйчүүдээсээ дутах юмгүй ийм одоо итгэвтэй нийгмийн бүлэг байгаа юм байна. Харамсалтай нь одоо улс төрийн хүрээнд хууль бодлого боловсрол хууль батлах институтс бол эмэгтэйчүүдийн оролцоо хараахан эрэгтэйчүүдтэй адилхан хангагдаж чадахгүй байгаа юм байна. Энэ нь бол бас гол суур шалтгаан нь бол манай улс төрийн намуудын хүсэл зориг, улс төрийн намуудын одоо эмэгтэй нэр дэвшигчтэй, эмэгтэй улс төрчтэй гаргаж ирэх энэ хүсэл сонирхол нь муу байна.
2 дугаарт бол сонгуулийн бас тогтолцоо маань бас буруу байгаа юм байна гэж манай одоо ер нь буруу ах уу ер нь муу байгаа юм байна гэж манай үзэгч манай зочид бол ярьж байна л да. Тэгэхээр бол бид нар бол сонгуулийн тогтолцоо мөн одоо улс төрийн намуудын тухай хууль зэрэг энэ үндсэн суурь хуулинда өөрчлөлт оруулад ингээ явах юм бол манай эмэгтэйчүүдийн улс төрд оролцох боломж илүү сайн нэмэгдэх юм байна. Ингэснээрээ бол манай төлөөллийн байгууллагууд эмэгтэйчүүд маань илүү нэмэгдэх юм байна гэсэн ийм дүгнэлтэн төрлөө. Мөн одоо сонгуул өөх эрхийн тухайд бол манай залуучуудын хандлага, манай залуучуудын итгэх урд өмнөх жилийн сонгуулиудаас бол илүү их сайжирж байгаа юм байна. Энэ нь бол юутай холбоотой вэ гэвэл манай инх чаргалагчийн дүгнэснээр бол залуучуудын өөрөөс нь дотроос нь гарч иж байгаа органик хөдөлгөөн бол их нөлөөлж гээ. Энэ бол их нийгэмд их сайн талтай. Одоо нийгмийн одоо энэ суурь бүлгийн итгэхийг одоо итгэжүүлэх ийм сайн талтай маа. Тэгэхээр бол ирээдүйдээ бол манай эмгтэй эрэгтэй хүмүүсийн тэгш ирэх улс төрд хангагдах боломж нь бол бас байна. Төрд бол бас хүсэл эрмэлзэл байна. Гол нь хуулийнхаа шинжилгээг сайн хийгээд бас олон нийтийн ойлголтыг нэмэгдүүлэх нөлөөллийн ажилла сайн хийгээд явах юм бол манад бол эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш ирэх бол хангагдах бүрэн боломжтой юм байна гэсэн ийм дүгнэлтэн төрлөө гэж ойлгож байна. Тэгээд өнөөдөр бидний урилгыг хүлээн авч сайхан чөлөөтэй сонирхолтой яриа өргнүүлсэн зочидтой маш их баярлаа. Та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсье. Ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа.